Бэлгүүн гэдэг би гэрийн амт намын зохиолч байна. Хай. Намайг Марл гэдэг Дарсны Lemsher брендийн үүсгэн байгуулагч. Яа, бэлгүүний сайн найз нь. За өнөөдөр бид хоёр вайн унгаа хоол хамтдаа хийгээд тэгээд сонирхолтой яриа өрнүүлээд нэг өдрийг хамт ингээ өнгөрөөцгөөё. Өглөөний цай бэлдсэн Dutch pancake гэдэг одоо герман шаргун гэж орчуулах юм уу? Зүгээр pancake шиг мөртлөө ийм том pancake. За. Тэгээд яг үндсэн хоолн дээрээ хэдүүлээ гоё өхрийн stew хийж идэн улаан вайнтай. Хоолныхоо дараа хэдүүлээ гоё халуун бас вино яаж хийх вэ? Зааж өгнө. Dutch pancake гэд би бас номноос харж байгаа тийм. Тийм шүү дээ. Яг номны жорнууд, номон дотор бүх жорууд. Тийм өнөөдрийн жорууд бол бүгдээрээ номонд орсон жорууд. Энэ nutmeg Z гэдэг монголоор Z. Энээс бас ингээд чимэх. За. Cinnamon-аас болохоор нэг цайны албаг хийчих. За хамгийн сүүлд гурилаа хийнэ. Тал аяга, гурил. За. За нэрийн хүүхдүүдтэйгээ хийхэд бол айгүй амархан юм тий. Энийг охинтойгоо би яг амралтын өдрөөр хийчихнэ. Би яг хүүхдийн хийдэг ажлыг сайн хийсэн тий. Тэгсэн. Тий, яг манай хийдэг. Баярлалаа. Амар гоё ажил хийдэг. Панкейкээ өнөөдөр алимтай хийхээр сонгосон. За. Өөр ямар ч жимстэй хийж болно. Өнөөдөр алимтай хийчихье. Гоё хүүтэрч байгаа юм чинь. Юу, бит хоёр яаж танилцсан тухайга яри жижигхан. Яг найзууд гэд айгүй удаан мэддэг, сонсч ирсэн. Гэтэ ерөөсөө таарлддаггүй, уулздаггүй, зөрөлдөөд идэг байсан. Тэгсэн чинь манайх Хонгонг нөх болоод тэгсэн чинь надад амар олон хүн хурж ирэл бэлгүүнийтэй очиод уулзаараа хэвээр яг тэгээ очиод найзлаараа гэсэн чинь бэлгүүнээ орж ирсэн. Тийм санаж ин тий. Тэгэл хүүе яг чамайг ярьж исэн. За тийм санаж ин. Мами энэ хиний ээж энэ нөгөөнийг номны мами гэд. Тэгээд яг өөртөө нөгөөнийг хоол идэж байхдаа хажуудаа айгүйх ном уншиж суудаг хгүй манай хоёр хүүхэд. Тэгэл яг бэлгүүнийгийн зургийг үзээл энэ хоолыг хийж идэх үү? Мами чи энийг хийх үү гэж айгүйх асуудаг. Тэгсэн чи бэлгүүний манай гэрт ирвэ. Амар инээдсэн чи манай бүр ингэ шоконд орсон. Хүү энэ нөгөөнийг бог мами ирсэн бэ штэ гэд. Тэгээд краштагаа тэгэж уусан манай хүүхэд. Яагаад ном бичгээр болсон хэр удаан хугацаанд бэлтгэгдсэн ерөнхийдөө тэрний процесс болсон. Би бас ер нь сонсож байгаагүй байна. Номоо би чи 21 онд гаргасан. 21 оны 12 сард гаргасан. Яг яагаад бичих болсон бэ гэх юм бол нөө жирэмсэн байхдаа би чи Хонконгод хуулийн фирмд ажилладаг гэсэн. Тэгээд бид нар чи амар шүн болтол ингээд нөгөө сууж ажилладаг. Тэгээд жирэмсэн болоо 5 6 сартаа болсон байсан. Нөгөө ачаалаа дийлэхгүй ажилласаа гараад тэгээ гэртээ би ч угаасаа хоол их дуртай байсан. Айгүйх нөгөө рецепи бүкээ уншаал айгүй хоол хийгээл тэрийг тэмдэглэлийн хөтэлдэг байсан. Тэгээд манай нөхөр бит хоёр ингээд сууж байгаа л ер нь рецепи бүк бичих үү гэд. Тэгээд тэмдэглээ улам илүү сайн хөтэлдэг болоо. Тэгээд цуглуулж жагаад би чинь 200 рецепи ингээд цуглуулж 200 рецепи. За энэ чинь одоо 110 журт таахгүй юу? 110. Тэгээ 200-аас ингээд шилээд арай Монголд олдцтой ч юм уу. Тэгээд түүж агаад. Тэгээ 110 болгоод тэгээ энэ номыг гаргачихсан. Ном чи ер нь амар цаг орд юм лээ бүгдийн. Зураг авах гэж л бүр ингээд амар их цаг ордог. Зураг ингээд юм гоё байгалийн гэрэлд авал амар гоё идэг. Тэнгүүт бороо орчингууд байгалийн гэрэл байхгүй. Тэгэл том өрөөлөгөө бүр зөөгөл балкон дээр зураг мурга авч магдаг нэг тийм. Чи өөрөө зураг авдаг байсан шүү дээ. Тэгээд тэрэн дээр амар их цаг орсон. Тэгээд одоо гаргацсан юм гоё идэг л та. Амар гоё нөө. Марлаа ер нь яаж лимисерийг ингээд хий гэсэн санаа төрсөн бэ? Манай нөхөртэй яг усан үзмийн талбайтай 2021 онд болсон. Тэгээд тэнцэнээсээ ерөнхийдөө айгүй өндөр чанартай винонууд гардаг гэдгийг ойлгож ирсэн. Тэгээд Монголд яг ирэхээр өөртөө яг вино авахаар яг гоё вино олддгүй ч юм уу жоохон тийм төвөгтэй асуудал бол байдаг байсан. Эсвэл ханаас очиж авахаа мэдгүй. Эсвэл хит үнэтэй тавьсан ч юм уу тиймэрхүү асуудлууд айгүй их байсан. За мэдээж ингээ өөртөө усан үзмийн талбайтай вино ихтэй болж байгаа юм чи Монгол руугаа мэдээж оруулж ирья гэсэн зорилгын дагуу брендинг яаж үүсэх үү? Манай нөхөр бол энэ дээрээс амар хөрхэн сэтгэж айгуу гоё ажилласан. 13 дугаар зуунд яг Францаас Монгол руу явуулсан элч
гэж байдаг. Аха. Guillaume de Roubaix гэдэг нэртэй. Тэгэхээр тэр дээр үеийн одоо нөгөө нэг эртний Франц Монголын харилцаа холбоо бэснийг бас бэлэг тэмдгийг нь хадгалаад тэрэндээ бас жижигхэн учир холбогдол өгөө тэгээд Лемисер гэдэг нэр өгсөн. Энэ болохоор яг илч гэсэн утгатай. За. Илч гэсэн үг биш гэсэн. За. Одоо англиар болохоор emissary гэж хэлэгддэг шүү дээ. Илч маань өөрөө яг нөгөө нэг илжигэн дээр суудсан. Тэгээд нөгөө илжигтэй вино гэж хүнд нэг цээжлэгдүүл гэж айгүйх ярьсан байхгүй. За. Тэгээд тэрний дүрслэл зургууд нь гараад ирсэн байсан чи яг Лемисер бэлэн болдог шатуу лахтаа буюу шилтгэн дотор яг юм чулуу байсан. Эдгээр хэмжээний чулуу. Тэгээд энэ болохоор 1778 онд баригдсан шилтгэн. Тэгээд ийм жижигхэн чулуун силбер. Тэгээ яг энэ өөрөө bijсэн байхгүй. За. Тэгээд ямар сайн шууд чулуун дээр нь тийм ингээд сэлцэн. Тэгээ тэр чигтэнд буулгаж байгаа. Тэгээд манай брендийн icon За. гарч ирсэн. За. Тэгээд Лемисер маань одоо Монгол хэлэнд дурддагдаад 2 жил болж байна. Марлаа одоо 2 хүүхэдтэй бас ажил хийгээ ямар байна? Одоо л дасж байгаа. Ер нь бол заастаа айлын ээж нэр бүгдээрээ л тэгдэг штэ. Би ч гэсэн чадна гэж бодсон. Хэцүү бол айгүй асуудлууд гардаг штэ. Ажил дээр ихээр хүүхдээ сандаг эсвэл яана хүүхд рүүгээ явах хэрэгтэй гэл. Тэгэл гэртээ байхаараа нэг би яагаад юм хийхгүй байгаа юм ч юм те. Би бас хийх хэрэгтэй юм шиг буруутай мэдрэмж төрөөд. Тэгээд тэр бол ерөнхийдөө бүхэл ээж нар тохиолддог гэдгийг бол аягүй сайн ойлгосон. Дараа найз охтуудтайгаа ч гэсэн. Тэгэхээр энийг бол ерөнхийдөө аягүй сайн хоорондоо л ярьж авах хэрэгтэй мэлээ. Тэгэл ингээл дотроо ингээл битүүхэн хадгалаад ганцаараа зовоол тий. Ганцаараа зовоогүй шүү. Тийм. Бүгдээрээ яг адилхан байдаг. Тэгэхээр тэрийг амар сайн гадагшлуулад яриад guilty байвал guilty бай. Тэгээд тэрэн дээр ерөөсөө өөрөө өөртөө л тэгэж гутарж бүр нөгөө хит хатуу ерөөсөө л байхгүй байх нь зөв юм лээ. Тэр тэрийг нэгэнт л ээж болсон, нэг бол яг л хүүхдээ л харж байгаа, эсвэл ажил хийж байгаа гэдэг дээрээ зүгээр өөртөө яг хүлээн зөвшөөрөөл. Тийм шүү. Одоо 2 дахь хүүхдээ гаргачаад арай өөр байгаад байгаа. Арай өөртөө жоохон зөөлөн байх ч юм уу. Нэг тиймнүүд аягүй сураад байгаа. Эхнийг тэр аягүй их тийм хүмүүст нөгөө төрсний дараах depression гэдээ ярьдаг штеп. Тий. Тэр бол бас яг байд юм байна гэж би өөр дээрээ эхний хүүхд дээр амар мэдэрсэн. За тэр яг бэдэг шүү. Тэр бүр яг тэрийг хизээж битгий үгүйсгээрээ. Тэгээд 2 дахь дээрээ бол би нэг тгээгүй. Эхнийх тэрээ ковид болсон байсан. Амар хэцүү. Тийм тэгээд би Хонконгод төрж исэн. Хонконгд уус тэнд амьдардаг байсан юм чи. Тэгээд хил хаацсан, гэрийнхэн байхгүй. Тэгээд нөхөр битээр хоёулахна. Тэгээд би чинь ялах хүүхд өдр ба тэрж баг амьдралтаа үзээгүй. Тэгээ шууд ээж болсон чинь тэр нь жоохон хүнд байсан. Амар ингээд их чөлөөтэй дуртай юмаа хийдэг. Ажилдаа яваал те нөгөө амралтын өдрөөр дуртай юмаа хийдэг хоёр чинь гэвэнд хүүхдтэй олчингууд чөлөө цаг энтэд байхгүй. Тэрэндээ амар шууд шокнд орсон юм шиг санагдсан. Тэгээд гэрээсээ хол болохоор гэрээсээ хол. Тэгээд төрсний дараа гэрийнхэн ээж бүр байх амар чухал санагдсан. Би болохоор эхнийхээгаа бас яг ковидын үеэс иртээ. Тэгээ Сингапурт байж байгаад шууд яг Монгол руу ирсэн. Бас л яг хил хаацсан ээж байхгүй. Бид хоёр одоо яаж ч чадахгүй учраа олохгүй юм чинь. Тэгээд Монгол хурж ирээд ээж аваахаа дэргээд тэгээд төрж ийсэн. Тэгэхээр бас ерөнхийдөө харцангуй гайг байсан. Гэтэ яг тэр нөгөө төрсний дараах нэг тийм яг depression бол биш л дээ. Гэтэ нэг тийм хөнгөн гоник. Тэр бол яг хоёр дахь дээр нь тохиолдлоо юм шиг. Тэгээд тэрийг болохоор би яг юу гэж ойлгосон бэ гэхээр нөгөө нэг том нь угаасаа нөгөө нэг айгу бага байсан. Тэгээд дахиад нэг хүүхдтэй болоо тэгэнгүүт томыгоо хайлахгүй байгаа юм шиг эсвэл анхаарал сарнаад байгаа юм шиг нэг юм хүмүүс. Тэгэл нөгөө нэг дааврын өөрчлөлт бол тэгээ нөгөө нэг дөнгөж ихнийхаасаа ч recover болоогүй байсан чинь дахиад шууд ирсэн болоод хүүхдтэй болоод хөхүүл ингээл яваал гэхээр тэр бол амар юм impactful байсан. Тэр тэрэн дээрээ жоохон тийм. Тэгээд тэр гуниглах энэ чинь бас юм гормоноос болдог гэж байна тий. Тэр гормоноос болдог асуудлууд бол амар тэрийг бол өстой яаж ч одоо би зүгээрээ гэж хүчээр яаж чадахгүй тий. Тэрийг им уугаад идэхгүй одоо унтаж сэрхээр тэр нь намждаг ч юм уу тийм биш болохоор яг тэгэл тэрнтэй амьдрна. Тэг хизээ дуусгах мэддэхгүй шүү дээ тий. Твчээртэй саяны нөгөө нэг панкейк 15 минут онгоцуулахгүй хүлээн гэдэг шиг л твчээртэй тэгэл өөрийг нь тэгэл дуусгахыг нь л
хэлэх хэрэгтэй тий. Хоол хийж байхдаа ингээ хажуудаа вайн уух надад амар таалагддаг гэдэг чинь. Надад бас аюул таалагддаг. Би нөгөө хүүхдгүй байхдаа аюул тэгж уудаг байсан. Аха. Тэгээ хүүхдээ ирээд тэгээд хоол хийж байхдаа нэг вайн онгоолгоод уудаг ч юм уу. Тэгвэл аюул тэгэхээр аюул гоё байдаг. Тэгэл хүүхдийн дараа нөгөө угаасаа хөхөөл мөхөөл тэгээд жирэмсэн тийм л ойр сүүлийн хэдэн жил хөхөөлсгөл жирэмсэн гэдэг шиг тий. Би бас аюул их тэгсэн. Тий. За. Ер нь Монголд вайн гоё вайн олох ер нь хэрэгтэй байдаг вэ? Вайны соёл одоо ер нь яг ямар явж байна? Айгуу том зах зээл гэж харагддаг. Айгуу олон төрлийн вино байдаг. Сайн гоё үнэтэй винонууд ч гэж ер нь л бүгдээрээ л ороод ирсэн байдаг. Гэхдээ хэрэглээний талаасаа бол жоохон бүр нэг тийм амар өргөн бол дэлгэрээгүй юм шиг надад санагддаг. Бүхэлдээ хуурайг англиар юу гэж хэлдэг вэ? Dry wine. Dry. Dry wine гэхээр ерөнхийдөө сахарын агуулмж нь бага л гэсэн үг. Нөгөө эсрэг нь болохоор чихэрлэг буюу sweet wine. Одоо dry гэд ярьж байгаа одоо хуурай ингэж амтгаж байгаа биш. Сахар багтай гэсэн үг байна шүү дээ. Би болохоор dry-ыг за cheers. Ийм аргу мэдрэмжтэй хуурай гэж ярьж байгаа. Dry болохоор ингээд аргу одоо зарим нь ингээд яг ам зуралддаг шүү дээ тий. Тийм гэж ойлгодог байсан. Тэр бол буруу тий. Яг уу баг зэргийн бол мөний хувьд бол мөн. Гэхдээ яг чиний ярьж байгаа тэр ам зуралддаг, аргадаг гэдэг чинь болохоор dry wine гэдгээсээ илүүтэйгээр танин гэдэг элемент нь байдаг. Тэгэхээр танин ихтэй, танины агуулмж ихтэй байх юм бол яг ингэж зурдаг штэ. Тэгдэг. Ингээд пионк үүсдэг. Энийг жоохон амьсгалуулж байгаа дгүй. Энэ амар. Тийм. Одоо бол гоё байна. Тийм байна уу? Энийг бол ерөнхийдөө нэг 10 минут баг зэрэг амьсгалуулах юм бол одоо нөгөө яг доторх арома маань илүү сайн oxidize болоод буюу oxygen гэдэг чинь хүчил төрөгч. Хүчил төрөгчтэйг задрана. Тэгэнгүүт яг илүү гоё амттай амт нь яг задарна л гэд тийм ээ. Үнэр задарна гэдэг чинь амт задарна гэсэн. Иймэрхүү үйлдэлийг бол амар их харсан бах те. Эхлээд ингээ хардаг штэ. Тэр нь болохоор ерөнхийдөө одоо ийм цагаан фон дээр айгу харах хэрэгтэй. Харахтаа энэ бол гэтээ яг виноны хундаг биш штэ те. Үнгийг хардаг. За ингээ жоохон хүрэн өнгөтэй байна уу, жоохон purple байна уу, эсвэл ийм илүү зүгээр ийм light хөнгөн улаан ч юм уу тий. Тэрнээс болохоор ерөнхийдөө хэр насжилттай вино вэ гэдг нь танигддаг. Одоо манай вино бол энэ болохоор 2015 оны бодлоо шүү дээ. Тэгэхээр чинь айгу олон 10 жил болсон юм шүү. Тий, айгу настай хөвшин. Тэгэхээр ийм гүн бор харагдаж байгаа. За тэгээ мэдээж виногоо хаан дарсан байх уу тий. Модон торхон дарсан байвал бас ерөнхийдөө жоохон гүн өнгөтэй болдог энэ төр. Зөв. За өнгөө харсныхаа дараа болохоор юу яадаг? Баг зэргийг ингэж эргүүлж харна шүү дээ мэдээж тий. Тэгээд дараа нь эхлээд үнэрлэн айхтар эргүүлэхгүйгээр үнэрлэн. За. Тэгээд энэ болохоор primary үнэр буюу эхний үнэр гэж боддог. За энд нь болохоор ингээл яг нөгөө нэг бөөрөлцгөн жимстэй ерөнхийдөө юу одоо хамгийн түрүүнд хамгийн анхны одоо нөгөө өдөрс үнэртж байгаа үнэрүүд гэсэн. Тэгээд дараа нь эргүүлнэ. Тэгэнгүүт эн чин дахиад хүчил төрөгчтэйгөө холигдоод агаарда задарж ийн гэсэн үг. Тэгэнгүүт хоёр дахь үнэр буюу secondary үнэр гарч ирнэ. Тэгэнгүүт арай жоохон deep үнэр. Тийм байна. Өөр байна. Тийм байна. Ингээд эргүүлсний дараа тий арай өөр ална. Тэгэнгүүт тэн дээр болохоор одоо нөгөө нэг бөөрөлдгөн жимс мимс гэхээсээ илүүтэйгээр одоо ийм маасл эсвэл арс тий эсвэл нөгөө нэг хиншүү гэх мэт ийм сонин үнэрүүд гарч ирдэг. За. Тэгээд арай хамар ингэж тий. Арай гүн өөр үнэт. Тэгээд амтлахтаа энэ авид паналтай үйлдэл байдаг штеп. Энэ бол гэхдээ бас амандаа оруулчаад дахиж агаар нэвтрэлцүүлж амтыг задлж ийн л гэсэн үг. Тэгээ вайн уухтай яг хилнийхаа цаан ч юм уу, амныхаа цаан ч юм уу, наан ч юм уу яг яаж амтлуул зүгээр гэдэг вэ? Ер нь бол яг амтлахтаа бол одоо саяны шиг амандаа ингэж балгаад баг зэрэг тэгээд сорхуу. Ер нь бүгднээр нь яг амтлаад одоо тайлбар гаргах гэж байгаа гэхэд тохиолдолд бол зүгээр нөгөө нэг шүдээ ингээд усаар зайлдаг шүү дээ. Бүр яг тэгдэг. За ингээд энэ бол ерөөсөө тийм амар соёлгүй үйлдэл бол биш. За. Тэгэхээр яг одоо нөгөө нэг амт
одоо дарсны маань амт нь яг хилний өдөрт мэдэгдэж гин үү, хоёр талд гаргаж гин үү, эсвэл хилний ууганд илүү хоногч гин үү гэдгээрээ одоо илүү сайн танигдана гэсэн. Хинүүнийг blind testing айгүй хийдэж улсууд тэр чинь болохоор яг тэгэж харж байгаа л эхлээл харна, тэгэл амт нь өнөрлөн гингүүт яг нөгөө нэг за энийг ойролцоогоор тэдэн настай вино, за энэ ус үзэм юм байна. За тэгэхээр яг тэр гаралт одоо тэр нутаг тэр бүсийн ус үзэм байна энэ төр гэдгийг тэгэж гэдэг. Одоо тааж ийна л гэсэн үг л дээ. Тэгэхээр амтнаасаа тэгэж хоршиж байгаа бас бол. Тэгээ ерөнхийдөө амт одоо аман дотор илүү удаан хоногших юм бол өндөр насжилттай ч юм тий. Залуу дарснууд бол ерөнхийдөө after taste айгу багтай linger effect гэдэг нь бол айгу богино байдаг. Цагаан виноос жоохон богино байдаг талтай. Цагаан вино чи яг нөгөө нэг ингэж улааныг одоо нөгөө нэг удаан дардаггүй байдаг. Зөв. Хурдан харилдаг амттай байдаг. За. Сая ингээд шууд балгаад уух өөр ингээд жоохон амдаа нэг сэний яг шүд зайлж байгаа юм шиг уул бас шал өөр байна. Тий. Одоо энэ бол айгу харагдаг. Амар хуурай. Гоё юм. Хоёлаа одоо хүрхийн маха давас перцээр амтлаад гурилаар жоох ингэж бүрхэж өгнө. За. Тэгэнгүүт гурил ингээд бүрхэнгүүд шарангууд мах маань шүүсээ дотроо гоё ингээд хатгалдаг. Шүүсээ бүр ингээд тараахгүй. За ингээд бүх чи амар мэдүүштэй юм бэ шүү. Тэгээд эмгтээчүүдээ махаа ингээд зэрэг ингээд шарахгүй. Жоохноор шарна. За. Бүгдийг хийчүүл жигнэгдээд нөгөө нэг шүүс нь гараад жигнэгдээд ингээд гой хайр борлогдохгүй нэрс тий. Тавсаа хийгээд давс перцээр амтлаад зүгээр сайхан давсаа ингээд цацаад өгчт. Ингээд гурилаараа бүрхээд за ингээд бүрхээд өгч гэт. Өндөр гал дээр шарна. Баг гал дээр шарах юм бол бас ханиа шиг хэлсэнчлээ ингээд жигнэгдэх гээд байдаг. Гой плидэг гой хайруулын тавг энэ амар урамтай тий. Амар урамтай. Тэгээ хоол хийхэд бас амар чухал гоё юм хутгатай бас байх хэвээр. Эртээ хутга бүр ингээд хоол хийх юг амар өөрчилдөг одоо. За энэ ингээ хөдөлгөөнгөө ингээ шарчин. Тар талын нэг 5-аас 6-7 минут ч юм тий. За хэлбүний за 90 ам 110 жортой гэж байгаа шүү дээ. Тэр 110 жороос нэг нь намайг бодгоо тайлбар хийвэл чи надад айл жорыг өгөх. Чамд уу? Чам хамгийн айлгүй жорыг нөгөө. Миний амар дуртай таконы жор авсан байдаг. Таконы жор амар spicy. Тийм. Тэгээд нөгөө савсаныхаа оронд манго савсаа оруулсан байдаг. Тэ ийм гоё эмгтээлэгч байна, айлгууч зан чанар байна, ийм күүл зан чанар байна. Чам таконы жор өгөх юм байна. Тэ. Манго савса тако. Ашни. Тэ чи надад яваад нэг salmon bowl байсан. Ингээд нөгөө нэг ногоонуудыг амар урт уртаар ингээд юуг шиг байна. Тэр ингээд хүний нэг амар төсөөж бэлддэггүй маягаар бэлдсэн. Тэнгүүтээ харахад амар үдэмжтэй, амар light and healthy, амар wholesome recipe. Okay, битүүнээ яг тийм өөрөө wholesome. That's the recipe you are. Okay. Хэдүүлээ юу стюндэ бас энэ улаан вайнаас хийж. Тэгээ. Тэнгүүд бас амар гоё амт орно. Улаан вайн хоолнд хийхээр хүүхэд идэж болохгүй ч юм уу гэж манай нөхөр бол тэгэж боддог. Тэр бол заавал тийм биш шүү дээ. Одоо ингээд вайнаа ингээд 2 цаг болгочингууд угаасаа алкогол энэ төр бүгдээрээ алга болоод тэгээд ууршин тий. Яагаад ийшээ хийж байгаа гэхээр амт нь илүү гоё юм deep болж өгдөг. За мах маань баг ингээд шараглаад дуусж гин. Сонгно. Луунтайгаа жоохон хуурж агаад тэгээ шөлөө хийгээд вайна хийгээ сонгон саримсаа хийгээд шинэ ганг авцсан байгаа. Ингээд бүгдлийг борлуулсан. Шүүсийн дотор нь төгжсөн гэсэн үг. За хүрээ маха хийчихнэ. Шүүстэй ингэж хийгээд. За тэгээд үхрийн шөлөө хийчихнэ. Үхрийн шөл дахиад жоохон нэмэхээр байна. Вайна одоо тэгээ вайна хийчихье, тийм ээ. За ингээд улаан вайнаас хийгээд. Томатны пейст. Лаврын авчиж. Ингээд 2 ширхэг
шиг байх болно. Нунтаг орегано хийчих. Зүгээр ингэ сайхан мэдрэмжээр ингэ хийчих тийм ээ. Жохон бальзамик цоо хий. Энийг хийхгүй байсан ч болно. Гэрт нь байхгүй байвал заавал энийг хайгаад гадуур явах хэрэггүй. That's the first. Би яста бальзамик хийж байгааг хийдэг. Рецепитэ таарж байгааг юм байна. Саримсаа хийж хоёлаа. За. Зүгээр том ирчээд нэг саримсуудаа хийчин. За тэгээд гоё шин ганг байгаа юм чинь. Энээсээ хоёлаа хийчих тий. Тэгэл таглаад овонд 2 цаг болгоно. Окей. Ингээл болоо. Тэрөөсөө оролдоод ингээд авах ямар шаардлага байхгүй. Хоёлаа одоо baked brie гэдэг гоё талтай. Brie гэдэг энэ бясалгаа жоохон овонд шараад тэгээд wine. Батлагтайгаа ингээд wine-тайгаа мэдээж Ямар гоё царайлаг brie вэ? зя. Эний чинь монголоор юу гэдэм бэ? Fig жимсээ чинь. Fig жим инжир гэдэг юм. Инжир. За инжир номон дээр би инжир хийсэн. Өнөөдөр хоёлаа зүгээр сайхан юу хэрхэлж, тоор хэрхэлж. За. Тэ? Жохон сэрэцэл чинь. Ингээд бүр гүн зүсгүйгээр. Чи юу бяцлаг хэрэг хийдгүү? Би ер нь бяцлаганд нэг амар бол биш. Тийм. Гэтэ дургу бол биш. Бид нэр түрүү жил нэг арга хэмжээнд дээр mulled wine гэж айгуух гаргасан юм а. Яг Янисэрээрээ нэртэй бартендер залуу байдаг. Тэгээд ашир болохоор яг тэгж хэлсэн байхгүй. Танаа виногоор mulled wine хийх хамгийн тохиромжтой гоё байна гэх. Яг тэгэхээр өөрөө нөгөө нэг 15 градус алкоголтой. Тэгэхээр нөгөө нэг нэмэлт юу bourbon оруулт юм байна л да. Mulled wine ерөнхийдөө жоохон хатууруулдаг. Тэгэхээр энэ маань өөрөө арай хатуулга өндөртэй. Тэгээ ерөнхийдөө айгу full body beat-тэй болохоор нөгөө ууршиж тэгээ шингэрх нь айгу бага. Тэгээ амар гоё амттай болдог. Ер нь mulled wine хийхэд гоё байна гэд. Тийм комплимент авч ирсэн. Mulled wine-да гоё нэг оранж хийчээ. Нарийн зүсээд. Тэгээ spice-уудаа хийчээ. Cinnamon орно. Wine-а бүхэл ботлоор нь хийчээ тий. Тэгээ cinnamon stick-ийн star anise-ийн cloves гэдэг энийг зад гэдэг баха тий. Үгүй хатаасан цэцэгч үлээ. Хуажуу дайлуу гэж хэлбэл. За тэр чинь өөр юм уу? Энэ нь болохоор хуажуу гэдэг юм билээ. Дайлуу юм уу? Энэ дайлуу ч үлээ тий. Тийм юм уу? Монголоор нэг хэлээд идэм билээ. Эдрээгээ хийгээд жоохон зүгийн бал хийгээд ско сахар хийж болно. Сахар идэхгүй нэ тэрэ гэх юм бол зүгийн бал юм уу maple syrup хийгээд тэгээд идэж болно. Тэгээд энийгээ буцалгаж болохгүй. Буцалгах нь бол хамаг алкогол нэгээд байхгүй болчихно. Хамгийн зөөлөн гал дээр нэг 20-30 минут гоё болчиход болд юм дөө. Зарим хүмүүс илүү жоохон удаан буцалгах гэдэг. Тэгтээ надад 20-30 минут хахад амар хангалттай санагдав. Тэгээд тэгэнгүүт гэр бүр амар гоё өнөртэй болоод. Тэр нэр амар аав штэ тий. Финоны таган дээр бас одоо үүсэн бөглөөг авахта айгу яг гол руу нь ингэж одоо иргэдэж хийхгүй болвол хазаачхаараа хугарчаад идэг. Тэгээ ерөнхийдөө үүсэн бөглөө нөгөө юм олон жил ботл байсан жоохон настай винонуудыг бол мэдээж энэ чинь амтай юм чинь дотроо янз бүрийн эсэлтэн тэгээд үүсэн бөглөө чи өөрөө бас мод штэ. Зөвлөр нь янз олон тэгэхээр бол жоохон имтэрдэг. Хугардаг асуудлууд бол байдаг. Гэтэ юунаас үүсэн бөглөө хугарчлаа энэ муу чанартай юм ч юм уу муудсан вино гэсэн үг бол биш. Үүсэн бөглөө бутраа жоохон дарс руугаа ороход ч гэсэн биеинд хортой муу бол ерөөс байхгүй юу тий. Яг дан модоор хийдэг. Энэ хараа яг хугарч байна тий. За тэгэхээр хугарангууд нь эргүүлээд дахиад яг чанга дээрээс нь гол руу. За хугарчгаар нь дахиад энийгээ суулаа. Тийм. Цаашаа маш олж ихгүй нэ шүү дээ тий. Жигсэн ч болно. Бүр амар асуудал амар бишгүүдвэл хэлчихэл унгана л та. Надад амар инээдтэй асуулт айгүй хэрдэв. За. Энэ виноны шилний ёроол нь гүн байх тусмаа илүү премиум wine гэдэг үнэн үү тэр илүү үнэтэй вино юу гэж айгүй их асуудаг. Энэ нь үү? Тийм. За. Тийм үү? Тэр тийм биш шүү. Тэр болохоор зүгээр нөгөө нэг service wine гэдгийг тиймж угаасаа цаанаасаа нөгөө захиалга өгтөө. Яг ресторанд үйлчлэгээнд гарна гэж барихаараа тэгж захиалж авч болдог. Тийм үү? Олон нөгөө нэг хуруугаар угалж энийг гараараа хунгадлах зорилготой. Би тэрийг өстө мэддгүйсэн юм байна. Хүмүүс айгүй тий. Танаа энэ чинь их гүмшин биш дээ гэсэн. Тийм гүн юунууд нь яг ресторанд ингэж нэг гараараа барьж ингэж хундгалдаг. Service bottle.
тэгдэг байх юм. Тийм л яа. Тэр бас та мэддгүй юм байна тий. Шилэнд ч бас тэгээд өөр ач холбогдол бас айгүй их юмнууд байд юм а. Одоо манай шил бол ерөнхийдөө айгүй зузаан бараан шил. Яагаад тэгэхээр бараан шил байх тусмал айгүй сайн. Яагаад тэгэхээр одоо гэрлэнд нарны гэрлэнд ерөнхийдөө ургана. Бас янз бүрийн дотор юм явагдана. Тэгэхээр хар бараан байх тусмал доторх бүтээгдэхүүн айгүй сайн хамгаална. За би спайснуудаа хийчлээ. Тэгээд оранжуудаа хийчин. Жохон maple syrup баримжаагаараа хийч те. Зарим нэг бүлэг хүмүүс wine уухаар дараа нь толгой өвддөг гэж тэгдэг. Тэрэн дээр чи юу гэж боддог? Ер нь бол тэр чинь зөвхөн wine дээр бас биш шүү дээ. Яг л адилхан. Одоо wine ч байна уу, beef ч байна уу, hard liquor ч байна уу те. Хүн хэрэглэхдээ дараа нь толгой өвдөж байна гэдэг чинь dehydration л болж байгаа. Зөв. Тэгэхээр яг нөгөө нэг хажуу талдаа шингэн устай ч юм уу те айгүй сайн л уух хэрэгтэй. Вино бол яг л адилхан. Тэгэхээр нэг глас вино ууж хахад supplementary 2 глас усууд хажуугаар нь уугадлах нь тий. Тэгэх юм бол толгой өвдөхгүй. Мэдээж тэгээд хэтрүүлэх юм бол бүгд л толгой өвдөн шүү. Харин зөвхөн улаан вино тэгэж толгой өвдөгдөг гэсэн юм бол байхгүй. Зөв. Йоо. За. Вау. За Молтойнаас 30 минут ерөнхийдөө болгоцсон. Ямар гоё өнөртж байна. Үнэр нь бүр амар гоё. Үнэр нь амар гоё. Smells like Christmas. Christmas яг болох гэж байгаа юм шиг л өнөртж байна тий. Чи Christmas дуртай юу? Би миний бүр хамгийн дуртай Christmas тий. Би амар дуртай. Том одоо нөгөө нэг том болох тусам л улам дуртай болоод байгаа. Аюу сонио. За окей. Cheers. Амар гоё өнөрч чинь тий. Амар олон гоё юм өнөртж байна. Амар гоё зөөлхөн байна. Машуу юм бол байхгүй. Spice-ууднаас амар гоё шингэсэн байна тий. Тийм байна. Spice-ууд нь шингэсэн. Жохон зөвгийн балтай, жохон чихэрлэг. Гоё. Orange айгуу гоё хамтагдж байна. Тэгээд нөгөө cinnamon enter маань амар гоё хамтагчаад. Молтойны шилээр нь гадуур ингээд зардаг. Гэхдээ амар их сахар хийсэн байдаг. Тийм үү? Бэлэн байд юм уу? Бэлэн байж дээ. Тэгэхээр ингээд гэртээ ингээд өөрөө сахарыг ингээд тохируулаад хийвэл хамаагүй одоо ирвэлтэй юм тий. Гэр гоё өнөртэй болно. Тийм амар амархаа юмнуудаа игээл зөөлөн гал дээр буцалгаад тэгээ болоо. За окей. Өглөөний цагаа. Тийм халуун байна. Тий. Фтэйх ингээд нураад. Үй. Тэг гоё вариантаж ийдсэн болно. Төрчгийн аюу гоё байна. Жамтай бас амар гоё. Хүүхдүүд аягүй дуртай. Ерөөсөө тийм хит чихэрлэг биш байна. Тийм fluffy. Амар light. Тэг амар амараа гастай. Шууд ингэж хийгээл бэлэн болчтой. Миний хийсэн нөгөө хүүхдийн хийдэг ажил бол амар хөөрхөн байсан. Тэгэхээр энийг бол заавал хүүхдүүдтэйгээ хийж үлмээр юм байна. Халуун цай ууя гэж санагдсан. Нэрээ халуун мюд вайн аа юм шүү. За Big Brie гэдэг нөгөө Brie бясалгаа овенд жоохон болгоцсон. Тэгээ энэ зүгийн балтай самартай цангис жимс энтертэй тий. Манай бэлгүүнээ талхаа гоё зүсгэж ийсэн. Тэгээд яах юм бэ? Тийм. Шууд гараараа урья гэсэн амар угаасаа гэртээ ураал иддэг тий. За. Францд бол бүр яг ингэж нөгөө төвд даун уутанда ингэсэн. Тэгэл яг ингээл ураал идэл өдрийнх нь хоол гээл wine уугаал. Талх wine л холлоо. Wine. Бяцлаг айгүй их орж ирнэ хань газар. За нэгийг хойлоо шууд. Тийм ингээд ваа амар гоё шүү дээ дотроо. Ингээд зөөлөрсөн. Тийм байна. За гэж жоохон зөвгөн болтны юм төрч. Эн чинь нөгөө юутай чилитэй байгаа тий. За I'm excited for that flavor of chili. Зөвгийн балын бас илүү асуулгаа юм байна. Тийм байна. Би жоохон зөвгийн балын нэмээр санадлаа. Чилигийн нэмээр. Чили амтагдж байна хаа. Гэтэ дахиад жоохон байвал гоё юм. Одоо нэмээр байна уу? Шууд одоо юу? Нэрээ болох юм шүү дээ. Зөвгийн балын жоохон шээшээ шингэсэн баад. Тийм байна. Дотроо амар гоё хайсан байна. Вау, окей. Яг ингэ харсан чинь жижигэн торч шиг харагдаж байна. Бас л амар mulled wine-ыг inviting амттай таарж байна.
За энийг онгоолгож үзгүй би бүр бэлэг задлах гэж байгаа юм шиг үлээж байна. Вау. Яа, янзын гоё Тэр нь юу харагдаж яах байна. марцсан юм шиг заяа. Жохон өтөрөөл гээд Гурлаа гурил хийдэг. За яг байна. Би бол ийм шүлтэд айгуу дуртай. Нэг гэж. Итгээрэ. Энэ дотор жимс орлоо. Энэ дотор жимс араагүй. Жимс ороогүй. Мах, луун. Тэгээд ерөнхийдөө бол улаан вайнаараа л айгүй хавталсан гэсэн үг. Аха. Тийм, улаан вайнд айгүй удаан болонгууд гойд толж байгаа тий. Луун нь өөрөө чихэрлэг шүү дээ. Тийм, луунгаас аас чихэр орж байгаа. Тийм. Шүлийн нэрээ бүр ухаарлаа. Гой өвтгөн байл бүр гоё. За яах вэ? За ингээд стив маань бэлэн. Бараг хутах хэрэггүй юм шиг Шууд салах байхаа. тийм. Тэ? Үгүй тий. Ямар гоё зөөлхөн байна. Шүлийн ингээ уучлаа. Гоё. Уух баг зэргийн уухтай хавиргаа. Тэр нь айгуу гоё таарсан байна тийм. Улаан вайн өөрөө ингээд бүх юм Хэмжээ. амар гоё болгочихж чаад. Айгуу их флейвер өгч юм байна. Ямар юм махандаа бүр ингээд нэвчсэн. Deep. Тааштай яг л амтны өдрийн хамгийн comfort ойлоо. Нэг идэл гой ном уншаал хүүхдүүдтэйгээ тэгэл амт хайм байна. Дараагийн ажлын 7 хоногт бол ирч хүчтэй бэлэн. Тэгээ ингээ хүүтэрч хахад орой итгэх бүр амар гоё яад. Хадгалалт аюу сайн анхаал байна тий. Стив маань маргааш болно. Маргааш нь бүр гоё болчдөг. Өтгөрөөд тий. Антан шингээд бүр илүү гоё амттай болдог. Freezer friendly буюу хөлдөөгчөнд хадгалж болно тий. Тэгээд шууд дахиж халаагаал. Охиндоо би ингээд хадгалчдаг. Савлал. Тэгэл гаргаж ирэхдээ нэг гаргаж ирээл халаангууд амар дуртай байдаг. Будаатай яасан идэж болно. За окей. Баярлалаа. Амар гоё амттай рецепинүүд байлаа. Cheers to a happy and a long weekend.